Заны төр бүлгийн 1271 гэдэг хэллэл утгыг олъё. За манай энэ олгож байгаа илэрхийлэл маань болохоор язууртай, язуудраасад гарахд нэлийн төвхтэй харагдаж байна. За тэгэхээр бүгд тэ энгийн. За манай энийг А, энийг Б, энийг С хөртлөж. Гэтэл манай А маань язуурт хэмжээ ирэх тоо. А Б зэрэг болохоор энэ хэр адилхан мөртлөө энэ нэмэгтэй, энэ хасгатай. Тэгэхээр нэмэгтэй тоо нуртай байна гэдэг чинь энэ бол Б зэрэг Б нэх. Тэгэхээр ер нь бол манай илэрхийлэл тэгэсэх тоо юм байна. За тэгэсэх тоо юм бол одоо Б нэг хоёр талын квадрат төшөлдж. За урбл ингэнэ гэсэн үг. А квахан Бээс хүн Цээс илэрхийлэл байгаа шүү дээ. Тэгэхээр бүгд тэрэг квадрат төшөлөөд язвар харч. Тэгвэл манай илэрхийлэл маань буцаад өөрөөр гараад ирнэ. Энэ маань эрэг тоо учраас гэд өөрөөр гараад ирнэ. За одоо квадрат төшөлдж. Тэгэхээр хүртрээ бол А квадрат гэд хуваар бол 7 тамгаар цатлан Бгийн квадратаас хасхан 2BC нэмэх нь C квадрат гэдэг. За одоо бүгд юм доор нь төшөлнө. Загийн квадрат тэгэхээр манай язуурт илэрхийлэл квадрат төшөллөө. Гадна талын язуур нь арилна. Хураагдана гэсэн үг тийм 2-ны 1-ийг 2 орчуулж байгаа. За тэгэхээр язууд 2-тэй нэмэх нь юм болж байна. За хуваараа бүгд 7 тамгаар Бгийн квадрат тэгэхээр манай Б маань энэ байгаа шүү дээ. Квадрат нэхэр язуу нарлаад 4 зэрэг язтар 8 дээр нэмэх нь язууд 2-оос хасах нэг. Хасах нь 2-ыг үрчгэн. BC 2 маань хоёулаа язгууртаа учраас 4 зэрэг язтар 8 нэмэх нь язууд 2-оос хасах нэг. Үрчгэн. За манай C маань юу вэ гэсэн чинь 4 зэрэг язтар 8 хасах нь язууд 2-оос хасах нэмэх нь Бгийн квадрат тэгэхээр манайх язуу нь арилаад 4 зэрэг язтар 8 хасах нь язууд 2-оос хасах нэг. Сайн. За тэгэхээр энэ хоёр илэрхийлэл манай хамж хурагдчихна. За тэгэхээр хүртүүр дээрх илэрхийлэлээ бол хэвээр нь бичи. 4 зэрэг язууд 8 хасах нь язууд хоёудын нэмэх нэг. За энэ дөрвөн зэргийн дээр жижигэн бичихгүй бол урт нь урчсан юм шаргадаг шүү. За одоо төсөө төгш нэмэгдэх нэ. Нэр мэн адилхан юм байна. Тэгэхээр 2 ширхэг 4 зэрэг язтар 8. Хасах нь 2-ыг үрчгэн. А энэ хэр нь болохоор А дээр нэмэх нь бэ? А-аас хасах байх. Тэгэхээр бүгдээрээ 7 тамгаараа квадратад ялгар юм байна. Энэ илэрхийлэл буюу 4 зэрэг язтар 8-ын квадратаас хасах нь язууд 2-оос хасах нэг гэсэн энэ илэрхийллийн маань квадрат ахны 1 1 m дээр нэмэх нь n. А энэ маань m-с n үрчгэдгээрээ m-ийн квадратаас n-ийн квадрат. За ингэж чигдэх юм. За тэнгуут хүртэл дээрх манал хивээрээ 4 зэрэг язтар язууд 8 язууд 2 нэмэх нэг. За тэгэхээр 2-ыг үрчгэн. 4 зэрэг язтар 8-аас хасах нь 2-ыг үрчгэн. За одоо энэ 4 зэрэг язтар 8-ын квадрат. Тэгэхээр энэ маань 4 зэрэг язтар чинь 8-ын 4-ийн 1 зэрэг гэсэн үг. Гадуур нь квадрат төшүүлэхээр зэрэг зэрэг төшүүлэх юм чинь бүгд 4-ийн 1 2-оор үрчүүлнэ. Хураалаа 8-ийн 1-ийг бахан 2 буюу язууд 8 гэсэн үг. За тэгэхээр энэ маань язууд 8 хасах нь язууртай дээр хэлийг квадрат төшүүлээ. Язуур нь арилж. За юм болчихно. За тэгээ эндээс цаашаа явах вэ гэсэн чи бүгдээрээ. За хүртүр дээрх бол хэрэгээ тавьчих. 4 зэрэг язтар 8 хасах нь язууд 2-ийн 1-ийг бахан 2. Хуваах нь. За энэ хуваар дээр байгаа хоёр илэрхийлэл маань хоёулаа 2 гэсэн үгтэй байгаа учраас би 2-ыг хаалтнаас гаргачихъя. Тэгэхээр 4 зэрэг язтар 8-аас хасах нь. За энэ маань болохоор яаж илэрхийлэгдэх юм бэ гэсэн чинь. За нэг би төр зүрхтэй тааш нь татчихад бичлэжнэ. За тэгэхээр энэ маань юу вэ гэсэн чинь. Язууд 8 чинь 4-ийг чинь 2. 4-өөс маань 2 гарчихна язуур. Тэгэхээр хасах язууд 2. Хасах хасхын нэмэх нь болж. Тэгэхээр энэ хоёр хураагдаад язууд 2 нэмэх.
хин. За ингээ харсан чинь манай хүтэг дээр байгаа илэрхийлэл хуваарь дээр байгаа илэрхийлэл нэг бүштгүн айдаг юм шиг ингээ харагдчихэ. Тэгэхээр манайх 84 илүү тавцсан биш. Тэгэхээр манай хүтэг дээр нэг хуваарь дээр 2-ийн 1 гэж байна. Тэгэхээр манай хариу маань 1-ийг болон язгуудаар хоёрлж тарих нэ. Квадрат зөвшөөр 2-ийн 1 гэж байна. Тэгэхээр манай хариу бол 1-ийг болон язгуудаар 2 буюу C. 272. За энэ дээр хэлийг бодготой бүтэр яах вэ гэхээр энэ дээр хүртэл дээр хэлэрхийлэх нэг жоохон хэлбэр таадаг. Тэгэхээр AD нэмэх нь 2-ийг 3-ийн язгуудаар хагасгах нэг. За хуваар юу кубэс дөрөгийн дээр хэлэл маань эн 2-ыг үрчгэн язуудаар хагасгах нэг энийг ажиглавал эхний ага би язуудаар хагасгасан нэг квадрат гэж. За тэгэхээр маань цаана агасах нэг болсон гэсэн үг. Тэгээд нэмэх нь 2-ыг үрчгэн хагасгах нэг. Тэгсэн чинь надад энэ хасах нэг гэдэг илүү байгаа таа, тий. Тэгэхээр 1-ийг нэмээд өгөөд буцаад а гаргах. Эндээ 1-ийг нэмэх хураагдал манай буцаад а маань гарах. За ийм хэлбэр тавьчихвал бүгдээрээ кубэсдэр энэ маань том юм байт юм уу? Язгуудэр агаас нэг төр нэмэх нь нэг квадрат гэсэн юм. Өөрөөр энгийн тодорхой зэрэгэр бичвэл язгуудэр агаас нэмэх нь нэг кубэсдэр хор 3-ийн квадрат буюу 2 зэрэгтэй юм байна. Тэгэхээр би энэ илэрхийлэл маань ийм хэлбэрт олчих юм байна. За энэ илэрхийлэл маань дундаа хасахтай юм чи яг сайнних шиг гэхдээ дундаа хасахтай. За бодлого технисэн бичнэ. Бүгдээ язгуудэр хагасах нэг дээр нэмэх нэг нь 3-ийн 2 зэрэгтэй чи. За тэгэхээр хуваар нь язгуудэр хагасах нэг дээр нэмэх нэг нь хасах 3-ийн 1 зэрэгтэй. Нэмэх нь. За энэ илэрхийлэл маань болохоор язгуудэр хагасах нэгээс одоо манайхын чинь хасах тавц. Тэр хасах нэг нь квадрат гэж. Хуваах нь язгуудэр агасах нэгээс сах нэгийн хасах 3-ийн 1 зэрэгтэй. За тэгсэн чинь манай энэ хоёр илэрхийлэл маань яг өв энэ хоёр илэрхийлэл маань яг адилхан багц. За би энэ хараач гэж бод. Язгуудэр агасах сах нэг нэмэх нь нэгийн 3-ийн 2 зэрэгтэй. За тэгсэн чинь энэ хоёр маань яг ажилхи илэрхийлэл байна. Өөрөөр хэлбэл нэг x-ийн 3-ийн 2 зэрэгтэй. Хуваах нь x-ийн хас 3-ийн 1 хэлбэртэй мод. Хэрэв бүгд тэрэ хувааж ивэл ижил суурьтай учраас зэргүүдийн хооронд нь хаснаа. 3-ийн зэрэгтээс хасах нь энэ зэрэг нь хас 3-ийн 1. Тэр эндээс x-ийн 3-ийн 2 дээр нэмэх нь 3-ийн 1 буюу 3-ийн 3 гээд 1 зэрэгтэй болж. Тэгэхээр x. За яг энэ шиг бүгдээрээ яг чаа гэсэн чинь язгуудэр агаас хасах нэг дээр нэмэх нэг юм хувааж энэ хоёр маань ижлэхэн байна. Тэгэхэд зэргүүдийн хаснаа. 3-ийн зэрэгтээс хасах нь хас 3-ийнхээ нэмэх 3 болж байна. Яг энэтэй адилханар язгуудэр агаас нэгээс сон нэг юм манай энэ хүртүүдийнх нь кубэс зурдар квадрат буюу 3-ийн 2 зэрэгтэй. Хуваарь нь адилхан байгаа ч бас зэргүүдийн хас нь хас хасхыг нэмэх 3-ийн. За эндээс юу болох юм гэсэн чинь а хасрын дээр нэмэх нэг юм 3-ийн 3 буюу 1 зэрэгт арын илэрхийлэл маань язгуудэр агасах нэг юм 3-ийн 3 буюу бас 1 зэрэгт. За тэгвэл эндээс энэ хоёр маань адилхан хураагдаад 2 ширхэг язгуурын дээр агасах нь буюу манай зөв хариу нь бий болох нь.